Автхан баяр элчин сайдыг элчин сайдаас эргүүлэн татах асуудлыг зөв зүйтэй асуудал гэж ойлгож байна. Өнөөдөр Монгол улсын хурл сахидах хариуцлагыг төрийн бүх шатанд сайжруулъя. Төрийн нэр хүндийг унгасан ажилдаа хариуцлага халдсан хүмүүстэй хариуцлага тооцъё гэдэг ийм юмыг өдрө бүх ярьж байгаа шүү дээ. Өнөөдөр Монгол улсаас гадаад улсад сууж байгаа дипломат төлөөлөгчдийн тэргүүн болон бусад хүмүүсийг танилтал тухайн намын одоо шахагаар тавьдгийн нэг илрэлийн мөө. Отхон Баяр бол төрдөж ажилласан Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга байсан хүн. Энэ хүн өнөөдөр Монгол улсын төрийн өмнөөс Америкийн засаг захиргаатай, Америкийн хуультай харьцах ёстой. Энэ үүргээ биелүүлээгүй тодорхой байна. Олон нийтийн сүлжээнд хэн юу ярих нь тэр хүний хувийн асуудал. Гэтэл олон нийтийн сүлжээг ашиглаж тухайн улсад сууж байгаа Монгол улсын төрийн нэг номерийн хүн тухайн улсад олон нийтийн шүүхээр хилэлцэж байгаа асуудал дээр өөрийн байр суурийг илэрхийлнэ гэдэг бол энэ бол ноцтой асуудал шүү. Өөрийн хувийн байр суурийг өөрийн илэрхийлж болно. Гэтэл энэ олон улсын шүүхээр шийдэгч байгаа. Офшиартай холбоотой, авилгалтай холбоотой, мөнгө гах гэмт хэрэгтэй холбоотой энэ асуудлыг Монгол улсын байр суурь мэтэр тайлбарлаж байгаа нь энэ хин нэгний захиалгач юм уу? Найз нөхрийн байж болноо. Энд төрийн өмнөөс ажиллаж байгаа гэдгээ анхаарах ёстой. Энэ хүнтэй хариуцлах тооцох ёстой улсын хурл. Өнөөдөр энээс эхэлж хариуцлага тооцчиж улсын хурлын гишүүдийн тэр ёс зүйн дүрм хариуцлагыг одоо авшилцах гэж байгаа шүү. Яагаад өнөөдөр энэ хүнийг ингэж хамгаалаад байгаа юм та нар? Өнөөдөр бүх хүнтэй хариуцлага тооцно гэж күрэлсүг даргаж ярьдаг, оюун эрдэнч ярьдаг, занд шатар дарга бүр улсын хурлын нээлтэн дээр бүр олон удаа хэлсэн шүү. Ард түмэн харж байгаа шүү.